Ирэх Бямгариг буюу 5-р сарын 19-ний өдөр Сүхбаатарын талбайд гараагаа эхлүүлж, улмаар барианд орох Улаанбаатар мархан 2018 олон улсын гүйлтийн тэмцээн болно. Сонирхогчдын болон мэрэгжлийн ангилалд олддог тус тэмцээний оролцогчдыг UB Marathon цэг, UB цэг, Gov цэг имэйл сайт болон нийслэлийн биеийн тамир спортын газар бүртгэж дугаар олгосон бөгөөд 30-аад мянган хүн бүртгүүлсэн байна. Монголын шидэг марафон Чирөө 2016 Олимпийн наадам болон дэлхийн аварга шалгуулах тэмцээнд эх орноо төлөөлөн оролцсон олон улсын хэмжээний мастер Мөнх Зяа энэ жил өөрийн үндсэн зай болох 42 км 195 м-т хурд хүчээр сорих юм а. Өнгөрсөн оны аварга түүнийг аваргаа хамгаалах эсхийг хэдхэн өдрийн дараа харах үлдлээ. Тэрээр энэ жил бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Хятад ард улсад болсон марафонд эхний байрудад шатгарсан амжилтыг үзүүлсэн юм. 21 км-т 2 удаа төрүүлж, 2 удаа 2 дугаар байр эзэлж байсан олон улсын хэмжээний мастер Хишиг Сайхан энэ жил бүтэн марафонд гүйхээр дугаар авсан байна. Эрэгтэйчүүдийн 42 км 195 м-ийн гүйлтэнд Гавья Тамирчин Сирод тэргүүтэ Кен, Этиоп, Япон бүгд найрамдах Солонгос улсын шилдэг марафончууд урилгаар оролцох юм аа.